Харин өнөөдөр ихэссэн өөр нэгэн бүтээн байгуулалтын ажил баггүй эсэргүүцэл дагуулж эхэллээ. Сугбаатарын талбайн урд байрлах хонхтой цэцэрлэгийг нурааж, хоронд нь 3.2 тэрбум төгрөгөөр хөгжимд усан оргилуур бүхий талбай байгуулахыг оновчгүй бүтээн байгуулалт гэж зарим иргэд үзэж байна. Талуудын байр суурийг багтаасан дэлгэрэнгүй мэдээллийг сэтгүүлж уянга өргөжлүүлэг үргэнэ. За 2 хоногийн өмнө нийслэлийн удирдлагууд төв талбайн урд талын хонхтой цэцэрлэг түрээлэн за ингэж 3.2 тэрбум төгрөгөөр тохижуулж хөгжимтэй усан оргилуур хийнэ гэж мэдгдсэн. За гэтэл энэ мэдгдлийн дараагаар за олон нийтийн сүлжээгээр иргэд маш их шүүмжлэлтэй хандаж за энэ талбайд ингэж их мөнгө оруулах шаардлага байхгүй үрлэгэн шийдвэр гэж олон нийт хүчтэй шүүмжилж эхэлсэн. Цагаа олоогүй энэ тэнэг шийдвэр би одоо энэ цангуулын уртчихагаал энэ одоо тендерэс юм уу одоо юу гэдэг улсын төсөөлөн амжиж нэг хостог нэ тиймэрхүүл жишг л харагдаад байгаа хгүй. Энэ бол ерөөсө цагаа олоогүй шийдвэр 3.2 тэрбум тасаглаа одоо болоод за иргэдэд тэр шиг зориулаад нийслэлийнхаа аж ахуйн нэгжүүдэд одоо ажлын байрыг хадгалахад тослоход дэмжихэд яагаа болохгүй гэж. 3-аас 4 сарын ажиллаад бусад үед хөлдөө хогш ороогоор дүүрсэн төхөөрөмж болдгийг та бүхэн мэднэ гэд. Монгол улсын ерөнхий сайд нийслэлийн засаг даргат 26 эрдэмтэн шаардлага дүгэлт өгч байгаа. Өнөөдөр иргэн их бат ус төржөөд энэ асуудлыг бүтээн байгуулалтын ажлыг гацаах зорилго бол байхгүй. 2006 онд төв талбайн урт талын энэ хонхтой цэцэрлэг түрээлэнд 2.5 га газрыг хувийн компанид эзэмшүүлсэн байсныг за тухайн үеийн хотын удирдлагууд мэдэж за газар эзэмших эрхийг нь цуцлан нийтлийн одоо өмчөд бүртгэх гэсэн боловч за өнөөдөр их хүртэл тухайн аж ахуйн нэгжин за шүүхэд зарга мэдүүлж за ингээд яг нийслэлд очих ажилтнаас саад хийсээр байгаа учраас яг энэ хотын төв талбайн уртлыг ингэж тохижуулах ажлыг эсэргүүцэж байгаа за мөн шүүмжилж байгаа хүмүүс шүүмжилж байгаа одоо байдлыг бол улс төржилт олон аж ахуйн нэгжийн явуулга гэж харж байгаа учраас энэ бүтээн байгуулалтыг шүүмжлэх тусам эхлүүлж явуулна гэдгийг бас мэдгдсэн юм а. Тэгэхээр хотын захиргаа өөрсдийн зорилго төлөвлөгөөнөөсөө буцах асуудал байхгүй гэдгийг энэ бол би бүр хариуцлагатайгаар албан ёсоор хэллий гэж бодчих. Альва зүйлийг улс төржүүлдэг, тэгээд талцсан хуваагдуулдаг, хувийнхаа зорилтоор ашиглана гэсэн тэр компани аж ахуйн нэгж банкнуудын зорилго биелэхгүй шүү гэдгийг хэллий. За төв талбайн урт талын хонхтой цэцэрлэгт хүрээлэнгийн 1.6 га газрыг тохижуулах бүтээн байгуулалтын ажил дээр бол ямар нэгэн тендер явагдаагүй. За харин хот тогтчлтын газар үүнийг хариуцсан 3.2 тэрбум төгрөгөөр за усан оргилуур бүхий энэ цэцэрлэгт хүрээлэн олон улсын жишгт нийцсэн гэж тодорхойлж байгаа. Энэ цэцэрлэгт хүрээлэн байгууллага ажлыг эхлүүлсэн байгаа юм. За ингээд иргэдийн хамгийн их шүүмжилж байгаа шүүмжлэл бол мэдээж за хотгой цэцэрлэгт хүрээлэнгийн ногоон байгууламжийг одоо устгаж үгүй хийхийг эсэргүүцэж байгаа. За харин энэ эсэргүүцэлд бол хот тогтчлтын газраас тайлбар хийхдээ за яг хонхтой цэцэрлэг төрөлнгийн ногоон байгууламжийг бол бид устгахгүй. За харин усан оргилуур байрлах хэсгийн модыг нь бусад руу зөөж шилжүүлээд за ингээд сул чөлөөтэй талбай дээр нь хөгжимтэй усан оргилуураа байгуулад за бусад газруудад харин ч бүр нэмж буцсоог тарина гэж хэлж байна. Зүдгээ ургуулж болохгүй модлог ургамалд натсан ийм л байдалтай байна. Байсны нь бол энд иж үрэн одоо газар доогуурх инженерийн шугам шилжээн явах юм. За дээр нь бол энд 800 м квадрат талбайтай юм орчин үеийн гадаа задгаа юм театр байна. Энд дээр ард эргэж суугаад хөгжмөө сонсоод энд дээр туулаад бүжиглээд энд бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн бас талбай бас гаргаж өгчих. Ийм л бүтээн байгуулалтын ажил байна. За хонхтой цэцэрлэг төрөлнгийн ногоон байгууламж бол ерөнхийдөө энэ хэвээр хадгалагдана. Харин яг та бидний харж байгаа яг миний зогсож байгаа энэ хэсгийн модыг шилжүүлэн зөөгөөд суулгаад за энэ хэсэгт нөгөө хөгжим тогсон оргилуураа барина. А за бусад ногоон байгууламжийн тухайд бол за яг трассын дагуу хамгаалалт хийгээд энэ чигт нь үлдэнэ гэх тайлбарыг бас өгч байна. Ер нь энд бол насжилт өндөртэй моднууд бол 60% байна. 60% байна. Зүгээр хувилал аваад үзэх юм бол одоо зөвхөн тэр энийг бөө мод шүү дээ. Энд чи одоо нохоо шүү байхгүй юу? Айгуу гоо ягаан цэцгэр гоёдаг та нар нөгөө хоо шүүг аваад хэргэлдэг тий. Тэгтэл энийг ч гэсэн бас нэлээ өтөлцөн байгаа учраас хажуугаар нь залуу нохоо шүү тарий. Тэгээ шигүүхэн болгоё. Манайхан чи их сонин шүү дээ. Тэгээ энэ зайгаар ороод ингээл юмаа бохирдуулдаг, модоо хуглаад дээгүүр нь гიშгэлждэг. Тэгэхлээр зэрэг хүн явдаг замын чөлөөлөд явдаг замтай нь болгоод хүн явахгүй газар нь ногоон байгууламжаараа хашилтгээ битүүлж өгөө л гэсэн юм байна. Өөр энэ дээр бол модыг устгах чи явчих чи энэ дэр гэсэн юм бол байхгүй. За ингээд манай телевиз
гэсэн олон нийтийн шүүмжлэл болон хотын даргын одоо энэ бүтээн байгуулалтаа явуулна гэсэн эрс мэдгэлтэй, эрс шийдэмгийн мэдгэлтэй холбоотойгоор ETV HD телевизийн аль биесны пэйж хуудсан дээр 3.2 тэрбум төгрөгөөр хонхтой цэцэрлэг хүрээлэнг тогтоолж усан хариглуулаар байрхыг та дэмжихүү гэсэн санал асуулгыг явуулсан. За ингээд 3 цагийн турш явуулсан санал асуулгад нийт 22,000 гаруй хүн санал асуулгыг үзэж, за 379 хүн санал сэтгэлийг илэрхийлж, за 518 хүн энэ ажлыг дэмжихгүй гэдгийг илэрхийлсэн бол 220 хүн дэмжиж байгаагаа илэрхийлсэн байнамаа. За харин санал сэтгэлийн хуваагдсан иргэдийн дийлэнх саналыг нь авч үзэх юм бол за эдийн засаг илгээрэх хэвтэхэд ойрхон байгаа энэ үед бүхэл бүтэн 3.2 тэрбум төгрөгөөр усан оргилуур бүхий юм усан оргилуур бүхий за 2.0-той юм цэцэрлэгт хүрээлэн байгуулах ямар ч шаардлага байхгүй. За харин энэ мөнгөөрөө тутагталтаа байгаа хүүхдийн эмнэлэг сургууль цэцэрлэг болон за мөн гэр хорооллын дахин төлөвлөлт дэд бүтцэд зэрэг ажилд бас хөрөнгө оруулахын зүйтэй гэх саналыг бас иргэд олноор ирүүлсэн байсан юм аа.